байна. Самано Цэрэнханд эгчтэй ярэ? Цэрэнханд эгч мөн үү? За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? Өдрийн мэндийг хүргэе. Байна уу? Аа байна. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос Утастай мэндчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, тэгэхээр юу юм таньда олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүндэтгэе хүргэе. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт хүргэн хөө Чулуунцэцэгийн гэр бүлээс тантай зориулаад мэндчилгээ илгээсэн байгаамаа. За, тэгээд хайртай хүүхдүүдээс нь илгээсэн мэндчилгээг таньда дамжуулж өгье. Юуны юм нээжтэй ярихуу сайх өдрийн мэндийг хүргэе. Мөн Мартин амны баярын мэндийг таньда хүндэтгэн хүргэж байна. Нарлаг хорвоод жаргах биеийг надтай ээж минь заяасан билээ. Ухаарч гүй цайгүй гинэн сэтгэлийг минь уучин болгон тэтгсэн билээ та. Ачтай төрсэн сайхан ээжтэй азтай мэндэлсэн өрн бие билээ. Цэвэр ариухан ээжийнхээ сэтгэлд цэцгэн улам мэндэлсэн билээ. Ээжтэй хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү. Таныгаа орлуулж гомдоож байсан боловчлаарэ баярын мэндийг ээжтэй хүргье гэдэг. Аа, дуучин чимэс цайугаан дуулсан хүмүүний нэгэн урсгал хэмээх сайх хан дууг таньда зориулсан байгаамаа. За, хоёлаа хүүхдүүдийнхэн тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За.
бүвэнд дуу сонсож өссөн болохоор сэтгэл минь ойхон байдгийм ээжээ. Бүлийн сүү залгиж өссөн болохоор бүтэн хайрын дүлгэдүүлж өссөн болохоор бодол минь гэгэн байдгийм. Бүвэн залбирал ивэж байдаг болохоор заяа минь тэгш хэм байдаг юм аа. Сайхан ээжтэй хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү. Тандаа баярын мэндийг хүндэтгэн хүргэе гэдэг. Хайрт хүргэн хөө чулуунцэцгийн гэр бүлээс хамгаас хайртай ээж Цэрэнханддаа илгээсэн сүмдчлэгийг дөнгө цаг хүргэлээ. Эргэж Цэрэн төгчтэй албагдээ байна уу? Байна уу? За, яг өнөөхөө мөчөөд хүүхдүүд нь ойлгонгээ сонсоод цоож байгаа. Танд хүүхдүүдтэй хамтаж хэлэх үг байгаа болов уу? Аа, байна. За, тэгэлгүй яхан хөмтөчлөгөө. Аа, Цэрэн хандгчид маань бас гинти мэлэг болсон баха. Таныхаа амьдралд энэ рогийн хамгийн сайн цагт хүмүүсийг үсэй. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Тамны БСМ одоорой. Урт насалж удаан жаргахыг таньдаа хүсэн өрөөё. А өдөр сайхан өнгөрөөрэ баяртай.